Сайн байна уу? E-marketing сайтад зочилсан та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр би та бүхэндээ манай сайтад хэрхэн гишүүнээр элсэх тухай зааварчилгааг өгье. Та дурын веб браузер ашиглаад хаяг оруулж өгөх хэсэгт www.emarket.mn гэж бичиж өгөөд Enter дарснаар манай сайт руу хандаж орно. Та e-marketing сайтад байршигдсан байгаа бүхий л бараа үйлчилгээтэй танилцаж болох бөгөөд таалагдсан бараагаа худалдаж авах шаардлагатай нөхцөлд зайлшгүй гишүүнээр элсэх шаардлагатай. Ингэхийн тулд та сайтны баруун дэд хэсэгт байрлах нэвтрэх гэсэн саарал товчин дээр дарж ороод нэвтрэх хэсэг рүү шилжинэ. Үндсэн гурван төрлийн аргаар нэвтрэх боломжтой. Нэгдүгээр, та өөрийн хувийн мэдээлэлээ оруулаад гишүүнээр элсэж бүртгүүлэх. За, хоёрдугаарт нь өөрийн Facebook хаягаараа нэвтэрч ороод гишүүнээр элсэж болно. Гуравдугаарт нь Gmail хаягаа ашиглаад гишүүнээр элсэж болно. Ингээд нэгдүгээр арга буюу өөрийн хувийн мэдээлэлээ оруулаад хэрхэн бүртгүүлэх тухай зааварчилгааг өгье. За, email хаяг гэсэн хэсэг дээр та өөрийн ашигладаг мэйл хаягаа оруулж өгнө. За, мэйл хаягаа оруулж өгснийхаа дараа мэдээж хэрэг нууц үгээ оруулж өгөх ёстой байгаа. Энэ хэсэгт та нууц үгээ шинээр зохиож хийж өгөөрэй. За, нэр гэсэн хэсэг дээр бол сайт руу ямар нэрээр хандаж орох вэ гэсэн таны нэр байна. Утасны дугаар дээр гар утасны дугаараа бичиж өгөөрэй. Сайт руу амжилттай нэвтэрч орсон тохиолдолд таны гар утсанд мессеж бас давхар очиж байгаа. За, тэгээд үйлчилгээний нөхцөлийг маань уншиж танилцаад хэрвээ зөвшөөрч байгаа бол энэ хэсгийг та чагталж өгөөрэй. За, тэгээд бүртгүүлэх гэсэн улаан товчон дээр дарснаар та манай сайтад гишүүнээр элсэн бүртгэгдлээ гэсэн үг. Амжилттай бүртгэгдсэн нөхцөлд сайтын баруун дээд хэсэгт таны ямар нэрээр хандаж орсон байгаа харагдана. За, ингээд дараагийн арга буюу Facebook хаягаараа хэрхэн нэвтрэх тухай зааврыг өгье. Мөн адил баруун дээд хэсэгт байгаа нэвтрэх товчон дээр дараад нэвтрэх хэсэг рүүгээ орно. Facebook-ээр нэвтрэх, Gmail хаягаараа нэвтрэх хоёр ижилхэн учраас Facebook хаягаараа хэрхэн нэвтрэх тухай гишүүнээр элсэх тухай зааварчилгааг нь эхлээд өгье. Facebook login гэсэн цэнхэр товчон дээрээ дарснаар таны Facebook мэдээлэлээ оруулах цонх нээгдэнэ. Email хэсэгт өөрийн имэйл хаягаа бичиж өгөөрэй. За, мэдээж нууц үг хэсэгт та Facebook рүүгээ нэвтэрдэг нууц үгээ бичээд login гэсэн энэ цэнхэр товчон дээр дарснаар та Facebook хаягаараа манай сайт руу нэвтрэнэ. Ингээд та ийм маркет сайтад амжилттай бүртгүүлснээр сайтад байгаа бүхий л бараа үйлчилгээг худалдаж авах эрх нээгдэнэ. Ингээд ийм маркетыг сонгосон та бүхэндээ баярлалаа. Өөрийн хүсэл сонирхолд нийцсэн бараа бүтээгдэхүүнээ худалдаж аваарай гэж хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.